аудитын тухай хуулийг өнөөдөр хэлсэж эхэлж байгаа нь бол зүйтэй. Энэ аудитын байгууллагын үүрэг оройл бол ганцхан ойлголтоо. Бидний энэ хөгжлийн бичиг баримтуудыг боловсруулдаг тэрний одоо төлөвлөлт, тэрний хэрэгжилтийн ямар байгаа талаар одоо тэр аудит хийдэг ийм юм болоод өнгөрсөн хугацаанд байсангүй л дээ. 567 бодлогын бичиг баримт одоо байсан. За энэ дээр том томоос нь дурдвал дээр мөрний хөгжлийн зорилт тулгуурсан одоо хөгжлийн цогц бодлого гэдэг бичиг баримт байсан. За 16 онд батлсан энэ тогтвортой хөгжил 2030 гэдэг их чухал баримт бичих нүдсэн үндэсний байгууллагын загвар заавар зөвлөмж стандартаар ингээд батлсан дээ. Энд одоо яг аудит хийгээд юу нь болж байгаа, юу нь одоо болохгүй байгаа, болж байгаа ямар асуудлаас хаашаа дэмжиж ажиллах болохгүй байгаагаа яаж одоо сайжруулах уу гэсэн юм байхгүй байгаа юм л та. Тэгэхээр энэ төрийн аудитын байгууллага бол өөрөө хийхгүй ч гэсэн мэрэгжлийн одоо улс орны татж оролцоод өөрийнхөө хүмүүстэйгээ хамтраад энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн бичиг баримтуудад энэ аудит хийх боломжийг одоо юу гэж бодож байна гэсэн ийм нэгдэх асуулт байна. За энэс гадна бол юу гэхээр олон улсын байгууллагууд одоо тэр аудитын олон улсын байгууллагууд байдаг. Тэгтээ Лима, Мексикийн тоххол гэдэг одоо байдаг. За энэ чиглэлд одоо олон улсын хамгийн тэргүүний сайн туршлагуудыг нэвтрүүлж чиглэлээр энэ юу хийгдэж байна. Аудитын байгууллагын хувьд бол яг нэг 19 оны гүйцэтгэлийн зөвнгээр 406 тэрбум төгрөгийн өрөг хөжийг хүлээн зөвшөөрүүлсэн. Төсвөөс нэг төгрөг аваад 29.6 төгрөг болгож өс гэж 29 дахин өс гэж босож төсөлдөгч байгаа гэсэн юм аа юм л да. Тэгэхээр энэ 29 төгрөг гэдэг маань хүлээн зөвшөөрүүлсэн. Яг бодтоор орсноор байгаа юм байна. Хүлээн зөвшөөрүүлсээр 29.6 тэрбум төгрөг байгаа юм байна. А бодтоор одоо яг Монгол улсын төсвийн дансанд орсноор одоо хэд байгаа юм бэ гэсэн ийм асуулт байна. Энэ ерөнхий аудитын байгууллагад хамгийн чухал асуудал бол юу гэхээр энэ мэдээллийн технологи хөгжил, энэний олд хамжилтыг ашиглах. Байгууллага болгонд орочоод удаа цаас аваад байгаа ш, энийг зарим одоо онцлог зүйлүүдийг, зарим одоо хялбар хийж аудитыг бол шууд энэ мэдээллийн технологийн энэ олд хамжилтыг ашиглаа цахимаар хийх боломжууд. Энийг нь яаж төлөвлөж, ямар бодлого болов байна. Энэ ямар ч ажилтны үр өгөөж гэж юм байл та. Эцэст нь бол тэр ажлын хувь заяа үр дүн бол үр өгөөж юм шиг гэдэг юм. Тэгэхээр энэ үр өгөөж энэ аудитын байгууллагын одоо ажлын үр өгөөжийг нэмэгдүүлэх чиглэлээр одоо ямар юм байж болох вэ? Энэ хуулийн төрдө тусгасан одоо зөвлөд юу вэ? Энэ олон улсын чиг хандлагатай холбоотой асуудлууд байна. Энэ олон жилийн одоо туршлагатай улсуудад энэ төрийн аудитын аудитын тогтолцоо энийг одоо Монголд нутгшуулах гэдэг юм уу, Монголд юу болох чиглэлээр одоо юу хийгдэж байна, юу хийхээр энэ хуулийн төлөвд тусгасан бэ гэсэн ийм асуултуудад хариулт авъя. Тэмүүлэн гүшүүн банга ураа асуултанд орвол. За тэгээ Батмөр гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр бол төрийн аудитын тухай хуулийг бол бид нар бас энэ үндсэн хууль заасан одоо нэмэлт өөрчлөлтийн хүрээнд төрийн санхүү төсвийн хяналтыг одоо хараа тусаар хэрэгжүүлэх энэ зорилтын хүрээнд бол бас энэ төрийн аудитын тухай хуулийг шинжилсэн хариулахыг бол хийгээд ингээд бол орж ирж байгаа. За сая таны асуусан асуултад сая тэр хөгжлийн бодлого төлөвлөлт эдгээр асуудлууд дээр бол төрийн аудитын байгууллага аудит хийдэг байх тухайн тэр одоо бодлого хөтөлбөрийн та үр шиг үр гүйжиг дээшлүүлэх талаар бол одоо ямар бас бодлого гаргалч байна вэ? Энэ талаар хуулийн эсвэл төр ер нь ямар асуудлууд туссан бай гэж бол асууж байна. За энэ дээр ер нь бол төрийн аудит хийх бол одоо гурван төрөл байдаг. Нэгдүгээрт бол санхүүгийн аудит. За хоёрдугаарт бол гүйцэтгэлийн аудит. За гуравдугаарт бол нийцлийн аудит гэж байгаа. Тэгэхээр ерөөсө гүйцэтгэлийн аудитээр бол тухайн дээр шалгагдаж итгэхэдийн бодлого тогтолцоо үйл ажиллагаа тухайн одоо жишг үргийн хэрэгжилт хөтөлбөр төсөл арга хэмжээний үйл явц за түүний үр ашиг үр гүйцэд бол одоо аудит хийхээр бол тусгдсан байдаг. Тэгэхээр нэг талаасаа хөгжлийн бодлого төлөвлөлт гэдэг бол засгийн газрын үйл ажиллагаатай бол шууд хамааралтай. Тэгэхээр засгийн газрын одоо харьяаны төрийн захиргааны байгууллагуудын тухайн төр одоо хэрэгжүүлж байгаа бодлого тогтолцоонд бол аудит хийнэ гэдэг бол нэг талаасаа хөгжлийн бодлого төлөвлөлт түүнд бол одоо
аудит хийж үр дүгнэлт одоо үр дүнд нь бол тодорхой дүгнэлт зөвлөмж шүүмж бол өгч байгаа бас бол бас үж болмаа гэж бол бас харж байгаа. За саяын одоо олон улсын тэргүүний туршлага за одоо Монголын одоо тэр аудитын байгууллагад нэвтрүүлэх тэр дундаа бол захин болон одоо мэдээлэл технологийн олд амжилтыг ашиглах энэ асуудлаар бол одоо ер нь хуулийн төсөлд ямар асуудлууд тусгацсан бол за цаашид ер нь тэр аудитын байгууллагыг одоо бас үйл ажиллагааг нь босронгуулах үүднээс энэ асуудлыг одоо улам цааш нь одоо лавшруулж одоо нэвтрүүлэх гэсэн таны саналтай бол санал нэг байна. За энэ хуулийн төсөл дээр бол бид нар энэ хуулийн төслийн одоо 13 дугаар зүйл дээр бол энэ аудит захим мэдээлэл ашиглах за энэ арга зүг одоо ашиглах энэ талаар бол тодорхой тусгаж өгч бол оруулсан байгаа даа. Тэр дундаа бол тухайн тэр одоо төрийн аудит хийхэд шаардлагатай захим мэдээллийг цуглуулах, дамжуулах, заадаглах, дүн шинжилгээ хийх зорилгоор бол захим мэдээллийн нэгдсэн системийг бол ашигладаг болох мэдээллийн нэгдсэн самтай байх энэ асуудлыг бол тусгаж өгсөн. За тухайн тэр одоо нэгдсэн системийг ашиглах журмыг бол одоо Монгол улсын ерөнхий аудитор бол ингээд батлаад за бид нар бол цааш цааштай бусад одоо шалгагдагч итгэ төрийн захааны байгууллагуудын одоо бас байгууллагуудад одоо тавигдах шаардлагууд ч гэсэн энэ захин бүртгэл мэдээллийн хүрээнд бол хийгдэхээр бол туссан байгаа гэдгийг бол танд хэлэх байна. За ерөнхий одоо бусад нэмэлт мэдээллийг бол одоо дэд ажлын хэсгээс буюу одоо Занданбаатар бол бас нэмэт хэлээд явах хаа гэж бол бодож байна. За баярлалаа. За энэ дээр бас хууль санаачлагчийн хувьд нэмэт сайн ажлын хэсгийн хатгач дээр хэлсэн тайлбартаас нэмж бас хариутаа өгье гэж бодож байгаа. Тэр үндэсний хөгжлийн энэ их хурлаас батлагдсан засгийн газраас батлагдсан 500 дадгаруу хөгжлийн бичиг баримтууд байгаа. Энэ 270-аас 70 орчим нь бол улс их хурлаас батлагдсан ийм бичиг баримт байдаг юм байна. А тэгээд эндээс чинь хамгийн том тэр дөрвөн үндэсний хөгжлийн том бодлого улс их хурлаас батлагдсан мөртлөө энэ хэрэгжилтийн асуудал дээр өөрөө улс их хурл одоо тодорхой аудит гүйцэтгэлийн аудит гэсэн ийм тохиолдол байхгүй юм байна. Одоо саяын бидний үндсэн хуулийн өөрчлөлтөөр хийсэн нэг том өөрчлөлт бол улс их хурлын гишүүд 3/2-оос илүү гишүүд нь санал гаргах юм бол одоо тусгай хяналтын ороо тусгай хороо байгуулж тодорхой сэдвээр энэ аудит хийх ийм болцоонууд нь гарч ирж байгаа. Тийм учраас бол энэ үндсэн хуулийн хэрэгжилтэд холбогдуулж улс их хурлынхаа хууль, улс их хурлынхаа дэгэнт хуульд бид нар өөрчлөлт хийж байгаа. Тэгэхээр энэ дээр өөрчлөлт хийсний дараа сайн Баттөмөр гишүүний ярьж байгаа ер нь энэ улсын хурлаас батлагдсан засгийн газраас батлагдсан энэ үндэсний хөгжлийн бодгын бичиг баримтууд дээр нэгдсэн ийм нийтлийн аудит хийх зайлшгүй шаардлага өнөөдөр үүсэж байна. Тэгжээж бид нар цаашдынхаа энэ өмнө батлагдсан 2030 одоо засгийн газраас өргөн барьсан 2050-ыг одоо батлуулаад яг үнэхээр хэрэгжиж чадахгүй ч одоо ийм хөгжлийн бичиг баримтууд хэрэгжиж чадсан юм байна уу? Өмнөх алдаас ургамжууд нь юу байсан бэ гэдэг дээр бас тодорхой аудит хийх юм зайлшгүй шаардлага өнөөдөр үүсэж байна гэж харж байгаа нэгдүгээр. За хоёрдугаарт нь бол аудитын байгууллагч нь өөрөө энэ жил 2020 онд үндэсний стандарттай болсон. Үндэсний стандарттай болсон тийм ээ. За энэ бол олон улсын одоо байгууллагаас бидний нэгдэн орсон энэ олон улсын аудитын байгууллагуудаас санал болгож байгаа энэ стандартыг үндэснийхээ одоо хөрсөн дээр Монгол хөрсөн дээр буулгаж цаашдаа ер нь Монгол улсад аудитын ямар тогтолцоо шаардлагатай юм аудит хийвэр ямар стандарт заавраар хийх ёстой юм гэдэг юм үндэсний стандарттай бас энэ бол нэлийн том дэвшил болж байгаа. Тэгээ энийг бидний энэ санаачилж өргөн барьсан энэ хуулийн дээр бол бас үшээ баталгаажуулж өгж байгаа гэдэг бас давхар хэлээ гэж бодож байна. За хамгийн гол нь Монгол улсад ер нь цаашдаа энэ төрийн аудитын ямар тогтолцоо өнөөдөр Монголын хөрсөн дээр буух юм бэ гэдэг үгээр бас их санд бодмоор л юм байлээ. Их бодмоор л юм байлээ. Тэгэхээр одоо сая бид нар чинь энэ аудитынхаа гурван тогтолцоо байгаа гэж яг энэ хуулийн төсөл өргөн барихад судалсан юугаар бол дэлхийд бол гурван тогтолцоо байдаг. Нэгдүгээрт нь бол ерөнхий аудиторын тогтолцоо. За хоёрдугаарт нь бол зөвлөлийн тогтолцоо гэж зөвлөлөөр одоо шийдвэр гаргадаг. За гуравдугаарт нь бол зарим улсууд аудитын шүүх гэж байдаг юм байна. Аудитын шүүх. За манай Монгол улсад бол энэ төрийн ерөнхий аудиторын тогтолцоо нь бол илүү ийм уламжлалаараа өнөөсөө тийм байсан юм байна да. Тэгээ цаашдаа ч гэсэн бас энэ төрийн ерөнхий аудиторын тогтолцоо нь бол бас зөрөх юм байна. Саяын хамгийн гол одоо энэ хуулийн дээр бидний хийж өгсөн амин сүнсийн асуудал бол хараатус байх энэ эргэцүү очнуудыг бүрдүүлж өгөх ёстой юм байна гэж. Төрийн нэрийн өмнөөс одоо
хяналт шалгалт аудит хийхэд гадны нөлөөллөөс ангид байх энэ бол хамгийн чухал гэж. За хоёрдугаарт нь бол мэдээлэлээр бүрэн хангагдсах энэ зарчим. Энэ зарчим чи ерөөсөө өмнөх хууль дээр байгаагүй шүү дээ, тийм ээ? Сүнэн Батарга. Тэгэхээр бидний өнөөдөр оруулж ирж байгаа юм дээр энэ хуулийн зарчим бол хараатус бай, мэдээлэлээр бүрэн хангагдсан бай, а гуравт нь бол стандартад нийцсэн байх. Бүх аудит бол стандарт нийцсэн байх ёстой гэсэн ийм зүйлүүдийг бол бид нэр өргөн барьсан хууль дээр бас оруулж өгсөн. За эцэст нь бол Батамур гишүүний тэр өрөөгөөжийн асуудал гэж ярьж байгаа. Аливаа энэ төрийн ажил, төрийн үйлчилгээ энд бол одоо энэ өрөөгөөж гэдэг асуудлыг үнэхээр одоо ярих цаг нь ингээд болцсон юм байна гэж. Тэгэхээр ер нь бол энэ төрийн өмчит компаниуд саяын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол энэ төрийн аудитыг нэгдүгээр үндсэн хуулийн байгуул болгосон. Хоёрдугаар бол цаашдаа ажиллах энэ ажлын цар хүрээг бол бид маш их том өргөн болгож өгч байгаа шүү дээ. Хуучин бол ганцхан энэ төсөвтний 7,000 орчим байгууллагын л санхүүд ийм аудит хийдэг ийм нүрээнд л ажиллаж байсан бол цаашдаа энэ байгалийн баялгийн ашиглалтын асуудлууд, төрийн өмчит компаниудын өрөөгөөжийн асуудлууд гэдэг дээр энэ бүхэн дээр одоо энэ аудитын байгууллага орж ард түмний нэрийн өмнөөс энэ хяналтуудыг хийх энэ боломж нь олгож. Тийм учраас бол энэ хууль батлагдаж гарахад одоо энэ төрийн өмчит байгууллагууд, төрийн өмчит компаниудын одоо өрөөгөөжийн асуудлууд бол зайлшгүй одоо сайжрах ийм боломжууд нь бас бүрднэ. Ягаад гэвэл төр тохирол учруулсан алуун тушаалтнуудтай хариуцлага тооцох, олон нийтэд энийг ил тод болгох ямар хохирол учруулсан юм, энэ хохирлыг яаж төлүүлэх гэж байгаа, төрийн нэрийн өмнөөс шүүхэд нэхэмжил гарах хэмжлэн энэ асуудлууд бол бас энэ хууль дээр тасглаа орсон гэдэг бас батмар гүшин төлөе. За үндсэн хуулийн танхимаас Жэ Батард нэгшүү.